Монгол Улсын ерөнхий сайд Хүрэл Сүүх Төвийн бүсийн Булган, Арх Ангай, Өвөр Ангай аймагт албан томилолтоор ажиллаж байна. Тэрээр өнөөдөр Булган аймгийн Гурван Булга сумын Авцаг багийн нутаг Хэвтэйгийн арын 30 га талбайд хэд талхлагдсан бэлчээрийг зайнаас тандах аргаар судлах ба нөхөн сэргээх туршилт төслийн хүрээнд тэмдэж байгаа бэлчээрийн нөхөн сэргээлтийн явцыг үзлээ. Монгол Улс бүгд найрамд хэд хадаас засгийн газрын хоорондын гэрээгээр 2018 оноос дээрх төслийг хэрэгжүүлж байна. Зайнаас тандах аргаар нийт нутаг дэвсгэрийн бэлчээрийн талхлагдлын зэргийг тогтоох, дороодол түүний талхлалтыг тодорхойлох, нөлөөлж байгаа хөтөн зүйлийг тогтоох юм байна. Улмаар эрсдээс уур амьсгалтай харилцан адилгүй газар зүйн нөхцөл тохирсон, нөхөн сэргийг технологиг бэлчээр сэргийгэд нэвтрүүлж нутагшуулах, олон наст, үед буурцаг дурмуудын нутгийн болон нутагшсан цоортуудыг тариалж нөхөн сэргийг зорилготой юм байна. Энэ бол цаашдаа манай малчтад бол хамгийн тулгамдаад байгаа бэлчээрийн асуудлыг шийдэх нэг гарц болж байгаа. За ер нь бол энэ одоо суурин судалгааны төвийн нэг онцлог бол эрдэм шинжилгээ судалгааны байгууллага, за төрийн бодлого тодорхойлогч байгууллага, за орон нутгийн байгууллага хамгийн чухлаар малчит иргэд нэг ийм газар одоо эрдэм судалгааны энэ төв дээр асуудлуудаа ярилцаад энэ дээр гаргасан технологи нь бол шууд малчит төрж байгаа. Булган аймгийн бэлчээрийн доройтлыг хуурайшлын индекс, ургамлын норамжлагдсан индекс, хур борооны бүтэмжит байдал, хүний хүчин зүйлийн нөлөөлөл зэргийг тооцон гаргажээ. Инхэд 2006 онд нийт бэлчээрийн 14% нь сул 1.7% үнцэрийг 0.32% хүчтэй дороотсон байсан бол 2019 оны судалгаагаар дээрх үзүүлэлтүүд дахин 30 хүртэл хуваар дороотсон байна. Манай аймгийн одоо нийт нутгийн бэлчээрийн 2 сая 500 мянган гаруй талбай юм л да. Тэрнээс нь 670 мянган ган хэд их талхалагдсан. Тэр хэд их талхалагдсан бэлчээрийг бид үндсэн сайжруулалт хийж засахаас өөр аргагүй. Тийм учраас тэр үндсэн сайжруулалт хийх юм бол бид үр бэлт хэрэгтэй болж байгаа. Үрээ бэлтээ тэгээд дараачаар нь одоо бэлчээрээ сайжруулах арга хэмжээг авах. Тэрхийн тулд биднэрт одоо тоног төхөөрөмж маш хэрэгтэй байна. Малын шимт ургамлыг тарьж хөрсийг нөхөн сэргээхэд цаг хугацаа шаардхаас гадна зарим нэг ургамлын үр 1 тонн нь 35 сая хүртэл төгрөгийн үнэтэй байдаг нь хүндрэл учруулдаг. Мөн техник технологи ажил хүчний дутагдалтай байдгийг төсөл хэрэгжүүлэгчид хэлж байна. Гэвч төслийн үр дүн харагдаж байгаа гэж хэлж байна. Сүүлийн 3 жилийн ажлын үр дүнд төслийн талбайд үлийн цагаан огт нь устдаж, олон нас ургамлын ургац бүрэн гүйтсэн, хөрсийг хураашуулж цөлжүүлэхэд ихээхэн үүрэг гүйцэтгэдэг зэрлэг ургамал буурсан байна. Энэ нь зайнаас танд судалгаа хийсэн газруудад үүн шиг нөхөн сэргээлт хийхэд үр дүнтэй байдгийг илэрхийллээ гэж мэрэгжилтнүү засгийн газрын тэргүүн танилцууллаа. Монгол орон даяар бэлчээрийн нөхөн сэргээлтийг явуулах талаар засгийн газар анхаарна хэмээн ерөнхий зайд хэлсэн.